Түмэцэг Ирээт аймгийн Арслан Эрдэнэгийн буян тогтох тонолт таарсан юм байна. За, Лхагвагэрэл Занчил нэг аятай харагдаад байна да өнөөдөр. За, Хөвсгөлийн хөөрхөн баасан жавтай таарсан юм байна нэгin даваанд. За, эвгүй барилдаантай ийм одоо арслангуудын нэг. За, аваргын баруун зүүнний толгой дээр аваад дээрлээ суулгацсан нэгin давааны шуугиан. За, цом бос хоёр ч удаа авч исэн бүх шүү дээ. За, баруун зүүн талд нь хонгодоод, за, Батөлзий нэг хөл шүүрж аваад дутууцсан. За, энэ нөгөө айхтар хутгаа бүрэн төгс аврах чадаа энэ хутгаа за та зөрөөд. За, зүүн хутгаанд бол ер нь Мөнхжаргал Бямбаотхон гэдэг олныхон хоёр бүхийг бас багтаадаг тийм байсан. За, зүүн талд нь хонгодоод ухсыгээд шуудагны барьцтай мэл Лхагвагэрэл Зан зүгээр нөмрөө дарчих байх. За, тэгнэ. За, шуудагны барьц гэдэг бол одоо том барьц. Ер нь бол бас. За, баруун зүүнний шүүрээд автсан. Тэр чигт өргөж гаргаж ирээд, за, байран дээр нь нэхээ гүйцээлээ. Ховд аймгийн Булган сум Эриат алдар давуулсан. За, ингээд давуулаад урагшаа шахаа тойруулаад алхаад хутгадаг. Яг л үндсэн барьцандаа хүрсэн байна. Тэр ингээ хутгадаг. За, тэр хэлээгүй юу. Дарахын юм сурсан юм гэдэг ийм хэцүү. Булган аймгийн Бүрэг сум ямар санагдаж магадгүй. За, хавирсан. Давхар шүүдгний барьцан дээрээс зөрөөд автсан байгаа. Арангай аймгийн Хайрхан сум Эриат алдар спорт хорооны улсын харьцах Мөнх-Эрдэнэ аймгийн Арслан Эрдэнэчүүд унаар этээ суулгасан. За, одоо ер нь бяртай хүнтэй тун сайн барилдаад байдаг юм а. Цог гэрэл их аюултай бүх. Увс аймгийн Түргэн сумын Ариад дарсан. За, сугадаад явсан. Ингэнийг л хэлээдсэн. Ингэж л явж барилдах хүн аюултай. Булган аймгийн Хишиг өндөр сумын Ариат алдар спортороо Булган хан дэвжээний бүх аймгийн Арслан Цогтоогийн Мөнхбаяр улсын Арслан Пүрэв давгаар нэг давлаа. За, одоо хоёр за зогсдгоо маа. Өөрөө яв. За, хүн дээгэлсэн баха энэ. Хүн дээгэлсэн баг шүү. Юу болсон бол? За, Мөнх-Эрдэнэ дэвээ явчлаа. Давхар шүдгний барьсан дээр сэжсэн, сэжээ дутууцсан. За, одоо баруунд нь сэжээ дамжиж ард нь гаргаж өргөж ирж шидээд мэхэн гүйцээлээ. Төв аймгийн өндөр шир. За, ер нь нэг найдвартай болсон үед л яваад байгаа. За, холбоо харцгийг авирцаа. Арангай аймгийн Ихтамир сум яриад бүхэлэг дэвжээний бүх аймгийн арслан Усникагийн Батгэрэл үнэн зоригт улсын харцаг золбоогоор нэг давлаа. Нэг чангахан ам таарсан байна. За, лаа очир харцаг бол за тэр Баян-Өлгий аймгийн Улаан ус сум яриад улсын зан сэрэг. За, баруун гар ургалцсан байгаа алсын сүвээ алдсан. За, дагуулаа хөмөрсөн. Чөлөөтийн хүн яадаг юм бол өмрөн дээр нь тэгнэ. Дорнод аймгийн Баян улс сум яриад аймгийн арслан билгүүтэй улсын уран барилдаанд тарцах баасан хүүгээр нэг давлаа. Барил оноолт таарсан байна. За, татцаа. Булган аймгийн Сэлэнгэ сум яриад New Mind Group Сүлд спортоор их улсын начин Амарсайхан аймгийн арслан Баттарчхоор нэг давлаа. За, харцгаая. За, сунгаа татсан юм байна. За, татах мэгчин Бачуулан зүүн сэнжиг зөрж атгаад авсан. Пүрэвгаар хөөгөө явсан. За, мордцоо. Баруун мордоо тэнцвэр алдахад тэр жигтэнд хөөгөө дайрчлаа. За, Ухаан аймгийн Баянтас сумын Ариат алдар спортороо даян дэвж мөнгө Мустафагаар нэг давлаа. Мордцоо. За, одоо нэг арга байхгүй барьдлаа та. Ховд аймгийн Буянт сумын Ариат MGU Транс компани аврагч спортороо. За, Амаржаргал начин шигшээд явсан хавираа авираан дээр нь зөрж өөр юм машгаад Хэнтий аймгийн Ариат аймгийн арслан Төвшин төгс Булган аймгийн Ариат улсын начин Амаржаргалаар нэг. За, баруун давхар шуудагны барьцан дээрээс голлож мордож дайраад өвдөг шороод болсон юм байна. Бас гоёхон барилдаа эрчүүдийн нэг тэгш барьцан дээрээс нэг шигшээд дутууцсан Батбаатар мушигсан урагшаа. За, Ухаан аймгийн Шилүүстэй сумын Ариат даян дэвжээ. За, толгой зөрүүлээд дарж халахад нь дагуулж хөмөр тэнцвэр алдуулаад хутгаа нултрангуут нь залгаа мордцсон Бөмбөөр. За, давхар шүүдгний барьцан дээрээс баруун талд нь сэжиж хөөгөөд буцааж урагшин сунгад татаа. За, сугадаа тахимдсан юм байна тавиа. Тосгуулж авираад дутууцсан намнан дүүгүрдээд нөмөрчлөө. Булган аймгийн сайхан сум яриа зэвсэг түвшний 353 дугаар анги. Алдар спортоор Нүх аймгийн Арслан насаа очрын намнан сүр улсын. За, өөрөө баруун хавирсан юм байна шүү дээ. Авираан дээр нь дайраа тахимдсан. За, хоёр гашиг Пэрэнлэн Батмөнх гээд одоо. Хүч спортороо нэг үед одоо сам жүдогоор баригдаж гарч ирж байсан юм одоо залуучууд бий. Хутгаа дутууцсан, за тэр Сунгаа татцаа. Ганцхан угсгийн явцдаг. За Мөнх-Эрдэнэ харцаг бол баруун шилдээ гарсан байгаа. Нэгийн хоёрын давааны нэгдүгээр дүүзэд. За суугдаад явсан. За яг одоо үндсэн барьцсан мушигсан, залгаад өхөөлдсөн, дамжаа мордсон. За Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын Ариат Апо компани, Атар Трейд компани улсын арслан Орхонбаяр аймгийн арслан цог гэрлээр хоёр давлаа. За суугдсан, яг үндсэн барьцаандаа өрсөн Баатар гурагшаа өнтөрсөн, барьцаа дарсан, шилжсэн. Дахиад баруунд нь суусан Бадрахын баруунч хэцүүдээ сэжсэн, сэжээ дөрвөлдүүлсэн, хонгодсон Бадрах өмөрсөн. Хэнтий аймгийн Бачрээ сумын Ариат хэлчин спортоор аваг хан энтийн аварга дэвжээний улсын харцаг Бадрах аймгийн арслан Бомбояраар давлаа. За Бадрах гарцаагүй давсан байхаа. Бомбоярын зүүн баруун одоо ташаа түрүүлээ үржих шиг харагдсан. За барилдаан бол гоё явсан. За Бадрахын баруун хэцүү хэцүү хэцүү. За энэ За суганд нь сэжсэн дөрвөлдүүлсэн. Энэ уул нэг зөв болсон. За алсан шудаг аваад дайрсан. Дайрахад нь баруун дагуулад хөмөрсөн. За энэ дээр хэдэн тэгээд барилдааныг бол одоо яг л хоёр гарын үзүүр дээр дарчаал хараад байгаа. За аймгийн арслан Төмөрбаатар гараачсан юм байна улсын харцаг. Өдрийн 11 цагт бол одоо Монгол улс тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж Богд Жавзандам бутагтыг одоо хаан ширээндээ залж, за төрийн тамга далбаа өргөмжил хүндэтгэлийг өргөж одоо таван яам бүхий засгийн газраа байгуулж байсан ийм түүхэн шийдвэр гарч ирсэн өдөр өнөөдрийн өдөр бол. За энэ Будагийн Батцайхын шуудганы барьцан дээрээс хөөгөөд дайрсан, сунгаа татсан, өмнөөс нь бие суулгаж ганцхан алхаад. За Зогтоогийн Мөнхбаяр сугдаад авсан ханган аваргыг ханган аварга зүгээр хоёр гар гадуур нь дараад хоёр дэлгүүсний барьцтай байгаа. За бүр шигшээд өмнөөс нь босоод явсан. Зүүн мушгаа дутууцсан. Мордсон араар нь мордон дээр нь ханган аварга гаргаад дарсан. Баруун мушгих үе одоо. За тэр баруун мушгих гэж ухсыгээ дутууцсан. Одоо дахиад зүүн хутгах гээд буцсан. За баруун зүүн дээр ээжлэл хөөгөөд явсан, зүгээр ханган аварга бол хоёр гар гадуур ч гэсэн элэг бүсэн дээрээс бол сайн дараад авсан юм байна. За сунгаа жоохон хавчуул зүгээр бол удаа ер нь. За хутгаад буцахад нь дагуулж мушгиад Ховд аймгийн Буянт сумын Ариат МЖУ Транс компани аваргт спортороо Ховд бүхийн дэвж авсан. За толгой зөрүүлээд халгат нь баруун хүм. За Батмагнаа чинь давхар амтсан юм байна. Баруун хонгоцчлоо гэж харсан. За Булган аймгийн Бүрэг хангай сумын Ариат Жигүүр Гранд компани хилчин спортын хороо Булган хаан дэвжээний улсын заа өсөх хоёр аймгийн арслан Усникагийн Батгэрлийг за мордсон болов. За толгой зөрүүлж халах чангараад алах найзтайгаар давааныхаа ишигнээс амсуулчаал явлаа да. За мөн. За дахиад сунгаа татцсан. Гайхамшиг юм аа, гайхамшиг юм, гайхамшиг юм. Булган аймгийн Сэлэнгэ сумын Ариат улсын нэчин Амарсайхан Хэнтий аймгийн арслан Төвшин төгсөр хоёр давлаа. За та тэгээд ер нь хээр талын салхинд хувцаатай айлаа сэгсэрж байгаа хүн шиг л татлаа да. За баруун гიშгэж чангаруулаад ганцхан урагшин шувтраа татцсан. Улсын зан цэрэг цэргийн арслан Өлзийсайханыг тойруу татаад залгаж баруун этээд өвдөг шороодууллаа. За харъя бүгдээрээ би зүгээр цэргийг давцсан болов уу гэж харсан. Баруун алхуулаад дамжаад итсэн. Өлзийсайхан зүүн хашаад мордоо шидсэн тэгнэ Өлзийсайханы зүүн тухай арай түрүүлээ. За хоёр гар их зад тэр хэлт дуусаагүй байхад гэдэг шиг хоёр гар их задарч явах юм бол ийм аюултай гарын үзүүр дээр нь шувтарч дараад Увс аймгийн Ховд сумын Ариат алдрын спортороо зөвчсөн аймгийн Арслан Ганбаяр яваа суугдаад бариад авсан улсын начин тогтох жаргалыг. За, дотроос нэг хагалт цохиод буцсан Мушигсан. За, дайраад алхахад нь дагуулаад зүгээр ганцхан шилдээд биенээсээ хөндийнхэн одоо шилдээд зүгээр татчихлаа. За, энэ баруун хөл итээд буцсан, мушгиад буцсан. Одоо баруун хөл алах нь энэ ингээ гацсан цөмрөөд. За, яг энэ дээр нь шилдээ. Уртарсан Алтанцоо Жамгийн Арслан ерөөлтийг за Мөнхжаргал баруун дагуулаад за ингэдэг. За, Элэгбүсний баруун гар татаад урагшаа алхахад нь Төрмөнх баруун хөмрөөд хөмрөөн дээр зүгээр гаргаад хөндлөн аймгийн Арслан Ганпүрийн Ганбаатар зүүн сугадад баруун шүлгэний барьцтай үндсэн барьцандаа л хүрсэн байна. За, улсын буцаагаад мушгичлаа да. Мордох гэж ураад эргүүлж одоо зүүн мушгиад Булган аймгийн Сайхансум Ариат аймгийн Арслан Ганпүрийн Ганбаатар улсын нэчин бүрдсэн тахимдаан дээр нь дагуулаа мушгисан. За, Ухаан аймгийн хөгжүүдийн барилдаа улсын цолтой хөгжүүдийн барилдаанд хоёуланд нь түрүүлсэн. Залуучдын улсын аваргад түрүүлсэн. За, сугадаа тахимдсан. Тахимдаан дээр нь дагуулаа мушгисан. За, Ухаан аймгийн Тосонцэнгэл сум Ариат зэвсэг түлшний алдар спорт хорооны бүх улсын начин. За, сугадаж тахимдаад буцсан. За, дахиад одоо за зүүн давхар шүлгэний барьцан дээрээс толгой зөрүүлээд дайраад мордоход зөрөө тавирдсан юм байна. За, мөн. За, одоо хөлд нь яваад дутуудсан болов аврагч ер нь мэдчихсэн байх явна гэж суг онгорцны барьцыг бол тун лав дарж сайн барьж авсан юм байна. За, бүр шуудганы барьцан түрээд бариад авсан. За, одоо тумбраадаж дараад шуудганы барьцтай болоод голлоо дарцсан энэ өндөр энэ том хүн аль ч одоо үзүүр дээр хүрсэн гიშгэгдэл хан. За, түрээ суулгачлаа өмнөөс нь. Увс аймгийн Давс сумын Айрат аврагч спортоор Ажнаа группийн бүх улсын аварга бүрэн төгс аймгийн арсын нутгийн ах алтан гэрлэн амлаж авсан. Зүүн толгойд тур шүүрч авд дэрлээд. За, Ухаан аймгийн Яруу сумын Айрат Монгол улсын гавьяат тамирчин Даян Дэвжээ GM International Group хэлчин спорт хорооны улсын хоёр үхэн барилдаа үргэлжилж байна. Яг цуг бэлтгэл хийж байгаа юм бөхчүүд. Нэг л клуб дээр. За, сугадаж аваад мушгиад хойш нөгөө дайрчлаа. Баянхонгор аймгийн Жинс цум Ариат алдар спорт хорооны бүх улсын начин Батмагна аймгийн Арслан алтан гэрлээр 3 давлаа. За, Цирк зан тэнчим гоё наагаад буцсан да. За, харин толгоон дөрүүлээд хүрчүүгүй юу Бадрах харцгийн. Өвөрхангай аймгийн Төгрөг Ариат улсын арслан Бямбатхан улсын начин амар санаагаар 3 давлаа. Зүүн давуулсан барьцандаа өрсөн мордсон Мөнхжаргал мордоо мултраад урагшаа хөнтрөн. За, тэгээ залгаад ачин наан. За, аччлаа. Давхар ачаа мушгичлаа. Архангай аймгийн Отонсум Ариат ус сувгийн удирдах газар Сүлд спорт хорооны улсын начин Эрдэнэхүүгийн Мөнхжаргал улсын начин Лхагвасүрэнгийн Энхсаруулаар тунж барилдаад 3 давлаа. Зүүн талдаа давхар ачаад тэр чигт мушгицсан. За, Бадрах харцгийн барилдаанд түрүүн болоод өнгөрсөн зүгээр толгой нь арай түрүүлээд хүрчүү гэмээр л харагдсан чухам яасан байгаа юм. За, одоо энэ дээрээс за чирж бусгаж зай гаргаад дайраад ачсан, хөндлөн мушгицсан. За, өргөө шуугаад явцаа. Ховд аймгийн Булган сум Ариат Ховд үхийн дэвжээ алдар спортороо зэвсэг түвшний 337 дугаар ангийн бүх улсын үнэн зоригт дарцаг гавьяаг улсын начин тогтох жаргалаар баруун дохиод ухсыг зүүн дохио буцсан, зүүн алдлаа буцсан, заалгаад баруун авсан. 10-ны нав дэрлээд өвдөг шороод юм байна. За, мушгисан Бярдандаа өдр заан чин дээрээс. Төв аймгийн өндөр ширээ сум Ариат Заамар өмөр архин компани сүлд спортороо нэгдэл клубын бүх улсын цаа өдөр болго улсын начин дүгэр доржоор 3 давлаа. Төлөвшөж хүмүүжүүлсэн алдар цолтой олон бөх одоо төрүүлсэн тэдний нэг бол одоо энэ Батчулуун чин толгой харин ингээ гарцааг өөр пүрэв тарцаг сандаг дорж начин хоёрын барилдаан бол одоо шийдэгдээгүй байгаа юм байна. Цомын барилдаа миний барилдаан гэж байгаа юм шиг л давлаа да амар сайхан начин. Булган аймгийн Сэлэнгэ сумын Ариа сүлд спортороо New Mind Group-ийн бөх улсын начин Амарсайхан аймгийн урц арслан алтан цоожоор давлаа. За одоо мөн наад татах гад чангаруулад алхангуут нь зүүн наагаас уулгачихсан. За одоо ер нь тэгээд ур чадвар. Туршлага, мэдрэмж, авьяас илүү юм аа илүү. Арга байхгүй гоё барилдаж байна. Монгол улсын Өсгөдөр үн улам нэмэх начин Жанцангийн чулуун гэдэг бөх бол одоо ерөнхийлөгч тангараг өргөсөн барилдаанд тун их сайн барилддаг гэж байгаа. За тэгээ ерөнхийлөгчийн бөх гэж нэртэй байсан. Тэр шиг ер нь амар сайхан чи ингэж хагалт зөхиод хагалт татаа. За ингээд чангарсан одоо наа зүүн наа тэр зүүн наагаа хар тэр алхаан дээр хүндийн төвтэй хөл хоцорсон. Тэрэн дээр. За энийг бол одоо ер нь нэлээ одоо өндөр түвшинд хүрсэн бүхий ороход үзэгч ойлгоно доо энэ хөдөлгөөний шилжилтийг Алтан уягийн нарман дахь. Аа хутгасан, хар тавхайгаар суугаа хутгасан шүү. За ер нь хар тавхайгаар сууж хутгадаг хүн Жамбруу начингаас өөр их өхөлдчлөө. Хутгаж чангаруулаад залгаж өхөлдөөд. За Жамбруу начин л ингэж их гоё сууж хутгадаг байсан. За баруун хутгаа зөрөө зүү өхөлдсөн шүү. Барилдаанууд бол задгай чинь. За том заавал аралтай жинтэй гэлтгүүд. За толгой зөрүүл дарж залгаж шуудагны баруун барьцан дээр зүүн шуудагны барьцан дээрээс дайрч хөөж тахимдаад Хөвсгөл аймгийн буцаага зогсоох хэрэгтэй. За засвал бариулсан байсан байлгүй хөрсөнгүү. За нөмрөө дайрчлаа. Хөвсгөл аймгийн шинэ эдэр сумын харьяат Хөвсгөлийн. За хоёр бүхийн барилдаан юу болсон юм болоо? За идэвхээр улсын харцан Мөнх-Эрдэнийг давуулаж улсын аймгийн урд заслан Наранбаатарыг унасан тооцсон байна. Хүч барилдахаар гарч ирж байна. Зан Лавгэрэл улсын начин Тамиртай, улсын зан Зэрэг, улсын начин Амар сайхантай, улсын зан Хөдрүүлэг, улсын Өсгөдөр начин Бачуулгантай үнэн зэрэг тарцаг гавыг улсын харцгаа Мөнх Эрдэнэтэй онолтой арчээ. За 16 бүхэд ганцхан аймгийн арслан үлдсэн. Тэр нь Дорнодын бэлгүүтэй үлдлээ. За Орхонбаяр, Батмагна, Ханган аварга, Мөнхжаргал начин сонирхолтой барилдаанууд байна. Сэрэг зан Амар сайхан начин. За толгой ургалаад урагшин татаад дөрөв хөдөлсөн. Өндийгт нь баруун тахимдаад барууныг авсан. За жийгээ салсан. За хөнтөр суулаад дутуудлаа. Захлаад барьцтайгаа голсон Мөнхжаргал зүүн давуулчаад байгаа. Баруун тосоо сугачихсан, ханган аварга мордоо дутуудсан, хутгасан. Зүүн талдаа халз хутгаад Архангай аймгийн хотон сумын харьяат Ус сувгийн удирдах газар бүхэлдээ дэвжээ. Нэг улсын начин Мөнхжаргал улсын аварга хангаагаар дөрөв давлаа. Давуулсан барьцнаас илүү баруун сугдаан дээр чангарч байгаа л хутгуучлаа да. Баруун сугдаж шигшиж байгаад за аварга өөрөө зүүн мордод дайраад буцсан. Солбоон дээр яг л зэрэг гიშгсэн хүн байна. Гიშгэгдлийн бас том алдаа шүү. За ер за наагаа татсан болов. За зүүн хонгодоод зөрж баруун цэнжигэн дээрээс наад чангаруулад за солбоон дээр нь татаад цэвэр. За адлаг хүсний барьцан дээрээс дарж суулаад Баянхонгор аймгийн жинс цом яриад улсын начин Батмагна улсын арслан Орхонбаяраар дөрөв давж дундчин үгийн 8 шалгарч үлдлээ. За элэг бүстэй духсан элэг бүстэн дээр нь дараад өндийгт нь дайрч суулаад аваа явцсан. За элэг бүстэн зүүн гар дээр нь дарж алхуулаад зөрж араар нь дарж мордоо суулцсан юм байна. За бар зүүнд нь алдаа суусан. Одоо дээшээ явчих үедээ. За энэ за дөрвөлдүүдэд ард нь гарсан. За морд урагшаа зүтгэсэн наагаа суулгачлаа. За биеэр жижигддэггүй. Хурдтай ур чадвар одоо өндөртэй зоригтой барилддаг юм бүх. Улсын үнэн зоригт арцгаа уяг улсын харцгаа Мөнх Эрдэнээр дөрөв давж дунд шүгийн 8 шалгарч үлдлээ. За зүүн хөлийг авч цацаж одоо дөрөв хөлдүүдээ залгаж ард нь гарч нааж урагш хөндлөн дайраад өвдөг шороодуулсан. За энэ за ингээд одоо ер нь босоод ирдэг. Нуруу хүзүү хоёр бол бас онцгой барьттай. За тэгээ чөлөөтийн хүн бол үндсэн ард гарцсан байхад бол заавал нэг оноогоо авч зална. Баруун хөл гэж наагаад. За улсын зан Лхагвагэрэл улсын начин Тамираар дөрөв давж дунд үгийн 8 шалгарч үлдлээ. За лав домтрүүлсэн анхны бөх болно. За, энэ зөрүү житэй тахимдаа дутуудсан. За, баруун хөлийн шүүрч аваад хөөгөөд дайрчихсан юм байна. За, зүүн давхар. За, зүүн давхар дээр шахаад явсан аварга үхэлдээ дутуудсан. Толгой талдаа мордоод утсан зөрөөд бэлгүүтээ мордчихлоо. За, тама айхтар барилдаан боллоо доо, аргагүй гар сайтай бүх юмаа Дорнодын Баян-Уулын Бэлгүүтэй Төв аймгийн өдөр болох Хөвсгөлийн Бачилуун гэж. За, энэ дээр бол аварга одоо хөндийн төвөө бас нэлээн алдсан. Тэр толгой баруун мөр лүү дараад цөмөрсөн зүүн хөл дээр нь сөрж баруун хаяж мордоод аймгийн арслан Бэлгүүтэй аваа явцаа. За, нөмрөө баруунд нь хонгоцсон хөөгөө дайрцаа. Төв аймгийн өндөр ширээ сумын харьяат Сүлд спортороо заамар гөмөр архин компани нэг. За, зүүн баруун талд нэр нь лавхан хонгоцсон юм байна да. Арсгээд байвал эрхийг бас үгүйлэх газаргүй. За, мордсон! Баян-Өлгий аймгийн Улаан ус сумын харьяат улсын зан цирк улсын начин Амарсайханаар дөрөв давж дундчин өвгийн 8 чалгарч үлдлээ. За, ингэснээр бол ер нь тэгээд ерөнхийлөгчийн цомын барилдаанд цом авч байгаагүй бүх шинээр төрүүл цом авах нь тодорхой боллоо. Бямботхон Лавгэрэл цирк өдөр Гаоёг Бэлгүүтэй Мөнхжаргал Батмагна гэсэн 8 бүх шалгарч үлдсэн үзэгчтэй. За, зүүн талдаа халз одоо дайрч мордоод давлаа. Улсын арслан Бямботхон Монгол улсын гавьяат тамирчин улсын зан Лхагвагэрэлээр магнайлан бүхийн барилдааны тавын даваа эхэллээ. Төстөөдөө босоод ирсэн бол нөгөө сээрэн дунгуу гэдэг юм их болно шүү дээ тэр. За, хөндий татсан болохоор бол одоо хий татаа болно. За та ер нь зүгээр араар нь зүү хаяж мордсон. Мордоо шидсэн. За, Арслан өөрөө дэвээ явцсан. Засуул Цэрэндагв ерөнхий цэц рүү явсан. Гүйснээс доош бол агаарт явсан шүү дээ хоёлоо. За, зүүн мордож урагш нь хөнтрөөд Бэлгүүтэй дагаад хөмөрсөн хөмрөн дээр нь алсын сүүнээвэрс тэмтэрч аваад гурван уруул орсон юм байна. Араар нь хаяж мордоод шидсэн Бямботхон ай яа тагчих вий дээ. Ирээд хардаг. За, тийм одоо програм байх юм бол Монгол хүүхэд бас орж ирэх юм бол гоё харагдах байх. За, хоёр бүхийг бол одоо яг зураг болгоод аль нь түрүүлж хүрж байгаа нь ингээд уншигдаад гараад ирдэг. За, энэ араар нь хаяж мордоод шидсэн. За, Бямботгоны тохоо Бэлгүүтэйгийн. За, мордсон Мөнхжаргал чинь зүү хашаа мордсон. Мордоод гацсан цирк мөшгсөн утгасан. Баян-Өлгий аймгийн Улаан ус сумын харьяат улсын зам Бэрд Маратын цирк улсын начин Мөнхжаргалаар тав давж Эгшин өвгийн дөрөв чалгарч үлдлээ. Баруун мөшгсөн мушгиан дээр Мөнхжаргал дагаа мордсон. Мордоо гацахад нь сөрж хутгаад өвдөг шороо дууллаа. За, энэ баруун сугдаад мөшгсөн мушгиан дээр нь Мөнхжаргал дагаа мордсон. Мордоон дээр нь сөрж хутгаад өвдөг шороо дууллаа. За, мөшгөд тахимдаад Баянхонгор аймгийн Жинс сумын харьяат алдар спорт улсын начин Батмагна улсын зан хүдэр болготой тавын даваанд тунж барилдаад өвдөг шороо дуулаад Эгшин өвгийн дөрөв чалгарч үлдлээ. За, баруун хутгаж дутуудаад зүүн талдаа шахад татаад мэхэн гүйцээсэн. За, эндээс харцгаая, баруун хутгаад хойшоо татсан хөл дээр нь мордох гэж дайраа тэр чигээр нь хөндлөн болгоод зүүндээ шахаа татсан. За, тэр жилийн улсын баяр наадмын Томсгобат гарид ган тогтох гаридын барилдаан шиг гоё барилдаан ч бас болж мэднэ. За, араар нь үлдсэн зүүн дээр нь Бэлгүүтэй бүрэн төгс аваргыг ингээ мордцсон хүн шүү дээ. Гар сайтай, гар сайтай. За, задарлаа. Хутгасан авдгаан дээр нь үлдсэн дөрөв хөлдөөсөн дайрсан. За, дайраа сугадаад авсан. За, аргагүй л одоо их спортын шилдгүүд. За, зүүн давхар дээрээс хутгасан Бямботхон Арслан энэ гаргаахгүй. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат нутгийн буян групп алдар спорт орооны улсын арслан Бямботхон Дорнод аймгийн Баян-Уул сумын харьяат. За, их гоё урагшаа нөмөрч хутгасан, хутгаа дээш нөлөгдсөн. Толгой зөрлөөд нөмрөө талсан хөөгөөд явсан Лхагвагэрэл Зан. За дахиад цөөх болов эндээс зогсохгүй хөндлөн болгоод дахиад хөөсөн нөмрөө явсан. За одоо аргагүй нэг арлж чадсны илүүгээр л одоо гарцаа байхгүй барьцаж одоо бүтэн давхар шүлгэний барьцсан юм. За Ухаан аймгийн Яруу сум ярим дөрөв чалгарч үлдлээ. За тэр урагшаа одоо ингэж хөрөөднө гэж ярьдаг юм да бөхчүүд хоёр талд нь хөндлөө хөөгөө явждаг. За бүрэн төгс аварга ган тогтох гавьд энэ тэр л одоо хийдэг. Бат-Өлзий заан байна бас. За тэгээд урагшаа гүйсэн хойшоо гүйсэн хоёр хүний бол одоо урагшаа гүйсэн нь одоо Их шүүхт үлдсэн бөхчүүд барилдахаар гарч ирлээ. Лхагвагэрэл Зан зүүн хонгонд нь суугаад дутуутсан Батмагнаначин. За ямар ч ер нь цом өргөж байгаагүй нутгийн бөхчүүд л цомын төлөө үлдсэн. За суугд араар нь мордсон. За нэг жоох элбэгдээд байгаа шүү. Баянхонгор аймгийн Жинс цомын харьяат алдар спорт хорооны улсын начин Батмагнай улсын зан Лхагвагэрлээр 6 давж түрүү үзүүр даатгаар шалгарч үлдлээ. За мөн гоё барилдаан болсон доо. Зөв ерөнхийдөө л илүүрхэд байгаа юм шүү гэж хэлж ирсэн энэ. За заалны барилдаан ч бас тогтмол барилдсан. Гар сэнжигэн дээр сэлгэхэд нь дагаж дайраад зүүн талдаа давуулаад барьсан, дагуулж баруун мушхиад араар нь хашиж мордоод мордоо мултарсан тэр чигээр нь суга онгоцны барьцан дээрээс сэжиж татаад гүй. За одоо энэ дээр харин баруун дээр нь мордондоо тэр мордлоо. За арагшаад алхаж болохгүй дээ. Арагшаад алхвал буруутан за гараад ирсэн харин. Дахиад шахаад явсан хутгаа ирэх үедээ залгаад. За толгой содолтой хутгаа тэр. За яг хутгаа энэ за хутгаа суулгасан. Ер нь хөл тийм алдаа гараад байсан юм аа. Юу мордсон энэ аймар. За тэгээ сүүлд нь энэ хутгацсан. Хутгахдаа тэгээ баруун хутгацсан шүү дээ. Зүүн мордож чангаруулж байгаад буцаад баруун хутгацсан. Барилдааны талбайд дэвэн дэвсээр гарч ирлээ. За тэгтэл ямар ч байсан сонирхолтой одоо гоё барилдаан болно доо. Барьцанд бол ер нь шуудганы барьцанд хүрэхгүй байх, удахгүй байх. За шүдэн зурхын зур бүртийгээл явж магадгүй. За хамаад алсан шүлгэний барьцанд хүрсэн дайрчлаа тэр чигээр нь. Баянхонгор аймгийн Жинс цомын харьяат алдар спортороо MCS группийн бөх улсын залуу начин Эрдэнэсүрэнгийн Батмагнай улсын зан Серкийг бариа зөрөөн дээр ганцхан давхар амж мэхэн гүйцээгээд эрх чөлөө тусгаар тогтнолоос эргээ мандуулсны 113 жилийн он барилдаанд түрүүллээ. Улсын зан Серк үзүүрлэж байна. За Монголын үндэсний малчин телевизийг сонгож ерөнхийлөгчийн цомын төлөөх барилдааныг одоо хүлээн авч үзсэн эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ баярлалаа. Үнэхээр одоо гоё барилдаан боллоо. 2024 оны сүүлчийн барилдаан. За одооны хэллэгээр бол ёстой гал ассан юм шиг барилдаан боллоо. Ганцхан баруун талд нь онгодож дайраад алсын шүлгэний барьцанд хүрсэн байсан чигээр нөгөөд мэхэн гүйцээдсэн. За Монгол Улсын ерөнхийлөгчийн цомын төлөөх барилдаанд түрүүлсэн Баянхонгор аймгийн анхны үг болж байна. За барилдааныхаа төгсгөлийг хийх нөгөө дараагийн барилдаанаар эргэн уулзтлаа баяртай үзэгчид ээ гэдэг байсан. Энэ бол одоо малчин телевиз манай хоёрын чи одоо сүүлийн тайлбар болж байна. Цагт барилдаж буй Монгол улсын цолтой бөхчүүдийн хамгийн залуу бөх Энхтүвшингийн Батмагнай гардаж байна. Халуун баяр хүргэе. Шагналыг мөн өөрийн нэрэмжит энэхүү ногоон гантаг төрийн алтан соён бүхий цомыг Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх улсын залуу начин Батмагнайд гардуулан баяр хүргэлээ.